Эрхэмсэг томох бүрв дандрын Бат итгэл ахтан дуршлан дөрсөн онцгой баяр төлөр дөрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ байна уу? Сайн байна уу? Сайхан зусч байна уу? Сайхан. Сайхан бүрв дандрын Бат итгэл мөн үү? Тийм байна. За Бат итгэлтэй юуны өмнө орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье. За хангар сайхан баграл хүний дэд хиймэр танд болон таны гэр бүл амьдралд ханзангар өршлөнгийн хамаг дэлгэр сайхан бөгөөнийг хүсье. Гинти бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За хамгаа сайртай анхдан дөрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Уул шиг нөмөртэй уужуу сайхан сэтгэлтэй аамын удмыг залгамжлагч ард минь дүшиг тулгуурласан том ах минь ээ. Дүү бид нараасан хариу нэг хээгүй ядарч байна гэж гомдол нэг хээгүй унаж өдөрч явхад үргэлж дэргэдэд дүшиж тулж явдаг ах та. Хязгааргүй ихээр хайртай энэ орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг таньдан хүсэн өрөөе. Гэр бүлд нас чиргэл дэрүүдийн хэмжилт бүтээлийн оргил бүхнийг хүсэн өрөөе. Уурлууж гомдоож байсан бол уучлж өршөөгөр танд маш ихээр хайртай шүү. Таны минь уйсан хөлөг болгон хурдалж, уйс унсан хөлөг болгон чинь босоод ирж, уйсан хөлөг болгон чинь айраг дөрүүтэй байхын ашлын сайхан өрөөлийг ахтан өргөж, төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Таныгаа хүндэт гисэн таны дүү наран туягаас нь гэсэн хүндэтгэл иржээ. За баярлалаа. За тэгээд энэ л торгомч дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай үргэлжлэл дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. За баярлалаа. Тэгээд эрүүлийн ажил хөдөлмөр аваар гэж. Гэрээ да. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан туун заслыг ахад минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Дэлгэр сайхан амьдрал нь хурдан олон буянгаар төгөлдрөж тодмонлаа. Торгон жолоо өргүүлээрэй хаа. Аштын бэлэг өрөөлөөр дэлхий уйрааж дуулаарай. Амган шарга холбож айлчин гिचнэн тосоорой. Хол дүүрэн айргаар дэмбэ хөгжөөн надарай. Хогтой эзнэн алдар шуу чурдан хүлгүүд төрөөрэй. Таллаар дүүрэн атунасдан хурдан хүлгүүд төрөх болтугай. Таваа жаргалтай дэралтан мөнхөд дэвчин дэшдэх болтугай. Химэр дадуулсан адуу нөхөө буйнар бэхэн өсөрөө. Хойморт дуусан дуу минь наран дайдад хүрээрээ. Заяануудын эзэн та жаргал түшин байрлаарай. Зинг татах ундагнаас суутай хөнгөгүүд төрөөрэй. Таллаар дүүрэн атунасдан хурдан хүлгүүд төрөх болтугай. Таваа жаргалтай дэралтан мөнхөд дэвчин дэшдэх болтугай. Таван сайхан заяам дэгширч өсөн цагаан гүсэл нь биелэж 10 цагаан буйнан дэлгэрч аз жаргалын хурахыг минь дандаа эвэн цалгаж явах болдоггүй. Энэхэн дэлгэр ертөнцийн гэрхэм энэ дэд бахаргад хангар сайхан ах минь та миний биднийхэн ажиллал шүү. Би ахтай хүн, би азтай хүн андуу дашаа явахад замлаж зарах ах надад бий. Адгад зөрүү төлбөл алганы амт үзүүлэх ах надад бий. Арга баран өрөвдөхэд аргадаж тайтгаруулах ах надад бий. Айхтар өвдөж шаналхад асар чинрэх ах надад бий. Айж төгшгөлд минь элгэндээ нах ах надад би. Азтай одтой явахад баярлаж багтах ах надад би. Бардам давилун явахад ухаанаар андарах ах надад би. Ахтан энэ хорвоо дэлхийн хүмүүн зайг дүшиж биднийхэн тэнгэрлэг бахархал болон эрхэм сайхан амьдрал дээрсэнд баярлалаа. Сайхан түүхийг бүтээлцэж яваарай. Агдаа төрсөн өдрийн баярын минь төргий. Төгс төгөлдөр дүүрэн шүдэн агдаа. Ахынхан амьдрал гэр бүл аяны алтан шар замд нь өлзий өрөөлөргий хаа. Огшил хансан буйнараа уяагалан дүрээрээ. Ухаан төгөлдөр уяачин унган хурдан өсөөрэй. Найман зүгээс чуулсан сэтгэл бүхэн хурадараа. Нартай зүүдэн бороо нарийн нүмер ахан зүсэрээ. Талаар дүүрэн адуунаас тань хурдан хүлгүүд төрөх болтугай. Таваа жаргалтай амьдрал тань мөнхөд дэвжин дэшдэг болтугай. Талаар дүүрэн адуунаас тань хурдан хүлгүүд төрөх болтугай. Таваа жаргалтай амьдрал тань мөнхөд дэвжин дэшдэг болтугай. Мөнхөд дэвжин дэшдэг болтугай. За тавар салгих амьдрал чинь дандаа мөнхөд дээшээ цалгин бадарч байхын талгим халгам дэлгэр сайхан өрөөлөг танд болон таны амьдралд өрөв хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан цацлыг агадан хүндэтгэн зориулсан дүүдэн дүүгийнх нь гэр бүл амьдралд өргөн баяртай. Төвшин сайхан бүхнийг дээдийг хүндэтгэн байж хүсье. Бусдын ажил үйлсийг бас хүндэтгэж байгаараа аз жаргал хүсье.